Сайн байцгаана та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Энэ удаагийн хичээлээр ухаалаг хэрэглэгч байж зардлаа бууруулах бяцхан зөвлөгөө танилцуулъя. Хэрвээ таны сарын орлого тухайн сартаа хүрэлцэхгүй та сар бүр санхүүгийн асуудалтай байвал дараах алхмуудын дагуу өөртөөгөө ажиллаарай. 1-р ажиглах. Сарынхаа орлого зарлагыг бага гэлтгүүнийг бүртэн бүртгэж түүнийгээ ажиглах. 2-р эргэцүүлэх. Зардал тус бүрийг хэрэгцээ юу хүслүү үүнийг худалдан авснараа ач холбогдол нь юу байсан талаар эргэцүүлэн бодох. 3-р төлөвлөх. Хэрвээ хэмнэж болох зардал байсан бол түүнийгээ хасаж эх сарынхаа орлого зарлагын төлөвлөгөөг боловсруулаарай. 4-р өөрчлөн шинжлэх. Төлөвлөгөөнийхөө дагуу орлого зарлагаа зөв зарцуулж амьдралынхаа болон санхүүгийнхаа хэм маягт өөрчлөлт гаргах. Ер нь эмэг цэцтэй амьдрал илүү их аж аргалыг бий болгодог. 5-р хэмнэл дээрээ хуримтлал үүсгэж ирээдүйн эрсдэл бэлэн байгаарай. Ирээдүйнхөө төлөө бүгдээрээ хуримтлуулъя.